Арга билэг хоёр урлаг юм. Арга билэг хоёр шиг урлаг бие биенэн нөхөж, арга билэг хоёр шиг урлаг бие биендэн уусж, арга билэг хоёр шиг урлаг урлаг ан үүсгэн. Урлагаас урлаг руу. Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ, та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Лайк телевизэн уран бүтээлчдийн танд өргөн барьдаг урлагаас урлаг руу нэвтрүүлгийн шин дугаараа эхлэх гэж байгаа баяртай байна. Та бүхнийг уран зураг яруу найргийн ертөнцөөр аялуулж урлагаас урлаг руу аваачдаг энэ сайхан эрхэм нэвтрүүлгийн маань зочин хойморт өнөөдөр Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн шагналт зохиолч яруу найрагч Монгол улсын соёлын тэргүүн ажилтан замын Сэргийн Хурандаа Батчаргалын Отхон Баяр өргөдөн оролцож байгаа маа. Та бүхэнтэйгээ бид энэ нэвтрүүлгээ Монгол Цэргийн Музейгээс бэлтгэж хүргэх гээд бэлэн болоод байна. За ингээд эрхэм сэтгүүлч яруу найрагч Хурандаа Батчаргал танд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд их баярлалаа. Монгол Цэргийн Музейгээс өнөөдрийнхөө нэвтрүүлгийг эхлүүлж таныг урьж байна. Энэ бол мэдээж та өөрөө цэргийн хүн тийм ээ. Дээр нь одоо бас манай нэвтрүүлгийн одоо зочид бол бас тэр болгон одоо яруу найрагч тэр болгон цэргийн хүмүүс ороод байдгүй онцлогтой. Тийм учраас бид энэ музейг сонгож нэвтрүүлгээ эхлүүлж байгаа юм. За хоёрдугаарт бол Монгол Цэргийн Музей бол таны бас амьдрал уран бүтээлтэй салшгүй холбоотой гэж сонссон. Тэр тухай та дэлгэрүүлнэ үү? За хоёулаа ямар ч байсан ярилцлагаа яагаад ер нь цэрэг айрамтай холбогдох болвоо? Энэ талаар эхлүүлье да. За Тэнгэр дэлгэцийг толдон суугаа эрхэм үзэгчид, эрхэм сонсогчид та бүхнийхээ энэ гэгээн сайхан өдрийн амар амгалан айлтхан мэнчилээ. Ажилласан жилүүдийн маань дийлэнх хугацаа цэргийн алба хаагчдаа анги салбаруудад өнгөрсөн энэ үеүүдэд бол Бямбан Ямгараг амралтын өдөр, баяр ёслолын үеэр бол амралт гэдгийг одоо мэдрэлгүйгээр цэрэг дайчдтайгаа одоо тэрхүү өдрүүдийг өнгөрүүлж байсан сайхан дурсамжууд сэтгэлд хонгорч үлдсэн байдаг юм аа. За баярлалаа тэгэлгүй яах вэ? Өөрийнх нь ажиллаж байсан одоо энэ музей бол бас таны ажиллаж байсан үеэс их өөрчлөгдсөн байгаа тийм ээ? Тийм. Тэгээд одоо энд л энэ сайхан сэтгэл огшоосон Монгол цэргийн бахархал болсон энэ сайхан газар таны шүлэг уран бүтээлээс бас үзэгчдэд өргөн барих гэж байгаа юм. Зөвхөн бидний багт бол хүүхэд болгон л одоо нөгөө орос цэрэг цэргийн ховцыг хараа бүгд л цэрэг болно гэж мөрөөддөг байсан байхгүй. Би ч гэсэн одоо цэрэг цагдаа болно гэж цагдаагийн дэд конкурс өгөл гэж аав ээж хэрэггүй гэж одоо боловлцсон байх шигтэй. Хүүхэд болгоны мөрөөдөл бол энэ өөрөө их сонирхдаг байв уу? Тухай бит одоо яадаг байсан юм бэ? Өнгөж хуваарлагдаг байсан. Сурлан бодлогоо жигсаага тийм үү? Тэгдэг байсан байх л да. Ер нь бол одоо сурлагаар тухайн үед жагсааж байсан. Сурлага сайтай одоо энэ залуучууд маань ихтэй сургуульд 10 дугаар ангиа төгсөөд ордог. Ингээ 1986 онд 10 дугаар ангиа онцлогтой төгсөөд ингээ цэргийн нэгдсэн дээд сургуулийн устрын ангид 1-р одоо группер буюу нийгмийн ухаанаар суурилсан энэ одоо ангид илсэн суралцсан. Энэ үеэс бол эхлэн бас шүлэг уран зохиолыг сонирхож эхэлсэн. Ер нь 10 дугаар анги төгсөхдөө Монгол улсын их сургуулийн хил уран зохиолын ангид авахар бас ингээд саналаа илгээгээд 2 дугаарт нь ингээд ороод энийг авъя гэсэн. Энэ үед бол анги удирдсан багш цогцлон байна. Чам цэргийн нэгдсэн дээд сургуулийн хуваар ирсэн байгаа. Тэрийг аваа гэсэн юм аа. Тэгээд ер нь 10 жилд байхдаа шүлэг уншдаг. За ер нь ангийн төдийгүүр сургуулийн урлагийн үйлчлэг концертыг одоо хөтөлдөг. За тэгээд төрөл бүрийн одоо яруу найрагч нарын шүлгийг яруу тод одоо уншихыг гэрэмлцдэг ийм хүүхэд байсан. Энэ нь бол бас шүлэг яруу найраг одоо сонирхоод гол нөлөөлсөн байгаа. Цэргийн хүний одоо тэр цаг наргүй их ажилтай шүү дээ. Тушаалаар тийм ээ. Хизээл бол хизээ, хаан л бол хаан байж байдаг. Энийг ажиллаж байгаагаар уран бүтээлээ ингэ тасралтгүй авчихна гэдэг бол бас чамгүй л их хөдөлмөр орондоо. Ер нь бол одоо сонирхол, хобби юм да. Тэгээд ер нь чөлөө цаг гарвал одоо яруу найрагч нарын шүлгүүдийг уншина, тэндээ санаа авна. Өөрийн одоо магадгүй яг ажил уран бүтээлтэй холбогдсон цэрэг их орны сэдвтэ ийм шүлгийг одоо унших. За ямар нэгэн одоо үдшийнхлэг уулзалт, аливаа нэг ийм ёслолын арга хэмжээг зохион байгуулахдаа өөрийн болон бусад яруу найрагч нарын одоо шүлгийн дэжээс одоо авч үүндээ ашиглах. За одоо бас зарим үед бол чөлөө цагаараа хорим найр хөтлөх байдг юм уу?
одоо насны за одон медаль хүртэх стын гавьяат одоо хөдөлмөрийн баатар болох стын уран бүтээлийн цэнгүүнийг одоо хөтлөх энэ болгонд бол одоо яруу найрыг зайлшгүй хэрэгтэй байдгаар бас нилээд одоо уран бүтээлүүдийг хийж энэ сайхан алдартуудынхаа одоо игнэнт чухам аялахын талд нь ямарсан одоо босхийг нь дүнгиж давж орсон доо туйлын их баяртай байдаг юм аа. Ер нь цэргийнхэн бол Батчаргалын Отхон Баярын Хурандаа гэхэр бол анддаг юм билээ. Одоо энд цэргийн наадмаас эхлээд ямар л арга хэмжээ юм болов нуу тэнд хөтлөгчийг нь хийдэг тийм ээ. Саяын таны хэлснээр одоо өөрийнхөө уран бүтээл бус тийм сайхан зэрэг их орны уран бүтээлүүдийг хүргэдэг бэлэг тангаа яруу найрагчаас гадна одоо бэлэн сайхан хөтлөгчтэй гэж одоо танай удирдлагууд бол маш их баярлал талархаж явдаг юм билээ. За ингээд хоёул нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчдээ өөрийн тань сүлэг яруу найраг уран бүтээлээс өргөн барья. За тийм ер нь бол цэргийн мөрдөстэй хэм бүхэн их орно нин тэргүүнд одоо дээдлж явна. Бид их орно батлан хамгаалах хариун дангарахтай их орно одоо дээдлж их орны тухай бас нэг дууны шүлгийг бичиж үүгээрээ бас нийтийн дууны уралдаанд бас дид байрын шагнал өртчихсэн энэ шүлгэн одоо өргөн барья. Үйлгүй тэнгэрт наран гийсэн үд шин шөндөн сарн чимэгтэй үзмж төгс байгаль зогцлоостой үнэт эрдэн баялаг дилгээстэй ай сайхан Монгол их орон алтан үлгийн нутаг минь ээ амьдрахад юутай сайхан ашид мөнхийн нарам минь үзээ бүсэн болор оргилууд нь сүндэрлээд урсгал донгол усн мэрэлзаад алтан талдан тарээн айхсан ариун сүргүржин налайсан ай сайхан Монгол их орон алтан үлгийн нутаг минь ээ амьдрахад юутай сайхан ашид мөнхийн нарам минь үзээ түмэн зуунаар түүхэн бүтээж хүрх ирээдүйн заман тодорсон хүн ардын амьдрал ихшрээд хүч дэлхийд нэрн дурсан ай сайхан Монгол их орон алтан үлгийн нутаг минь ээ амьдрахад юутай сайхан ашид мөнхийн нарам минь үзээ хэмээн энэ их орон дуунд байна бас дуулагддаг юм. 1996 оны цэргийн баяраар Монгол улсын соёлын тэргүүний ажилтан хөгжмийн зохиолч Хошууц Цоодол бид хоёр хамтарч манай цэргийн дуужийн эрдмийн чуулгын тайлснаа дөрвөн одоо хугацаа цэргийн албаа агч буюу байлдагч төрүүч нар маань дөрвөн одоо хоолоогоор дуулж энэ цэрэг эрс дуу маань цэргийн дууны уралдаанд 2-р байрын шагналыг одоо өртөж байсан энэ цэрэг эрс дууныхаа бас шүлгийг хэлье. Өргөн уудам Монгол орны хоон үнцэг бүхэнд алдраан түгээсэн үнэр олон ард түмнийхээ үн мөнхийн сэтгэлийг бадраасан цэрэг эрс төрийн жавха цэрэг эр түмний бахархал таны нэр бүнхийн дурсгалтай таны үүс өрдийн гавьяатай саруул сайхан Монгол орны хон сааршгүй амьдралын ундраа болсон санаа сайтар түмнийхээ сайн үсийн тэнгэр болсон цэрэг эрс төрийн жавха цэрэг эр түмний бахархал таны үүс бүнхийн гавьяатай таны нэр өрдийн дурсгалтай уудам дэлгэр Монгол орны хон өгтөх ирээдүйн баясал болсон уужуу сэтгэлтэй ард түмнийхээ урмын дээд хайрыг булаасан цэрэг эрс төрийн жавха цэрэг эр түмний бахархал таны үс мөнхийн гавьяатай таны нэр үрдийн дурсгалтай хэмээн энэхүү шүлгэнд мань байдаг юм аа. За баярлалаа. Тэгэхээр өөрөө одоо цэргийн хүн ийм сайхан одоо амгалан зантай. За тэгээд эх хорнж тэгтээ таны зарим уран бүтээлүүдийг харахаар тийм нэг сайхан уухийн зөөлөн таны өөрийн төрлөх зам болов гэмээр тийм хайлан тийм шүлгүүд харагддаг. За мөн одоо хайрын тухай тийм харагдхын сайхан яруу найргууд бол байдаг л да. Тий одоо хүн болгон тэгээд хүүхдээ одоо бол цэрэг тавуулчих юмсан гэж их ярьдаг болцоосон байна. Энэ бол яа харахгүй нөгөө таны ярьсан тийм ээ хүмүүжил төлөвшил эр хүн болгох эх хорн энд бол үнэхээр энэ чухал хүмүүжил болгоё гэж одоо ингэж ярьдаг болжээ бас. Тэгэхээр одоо та өөрөөрөө үлгэрлэж уран бүтээлээрээ бас одоо сайхан манай үзэгчдэд бас энэ цэрэг эх орны тухай ингэж өгүүлж байгаа нь бол маш сайшаалтай гэж бодож байна. Эхэлж бичгтээ бол сайхан хайрын шүлгүүд урсгаж ирсэн гэж дуулсан би. За ер нь бол тэгэл тухайлбал 1988 онд одоо энэ офицер ахлагч нар эрхэм генералуудын хэрийн актив гэж нэрлэгдэв зөв баян дадлаг их гэж явжалаа. Тэгээд тэр вагонд ингээд явжсэн Монгол улсын гавьяаж үжигчин туул амрагийн дууг дуулж байна. Тэр дуунаас хэдвлээ жишээлбэл одоо өөрийнхөө одоо тухайн үед өрөгчсэн найз бүсгүүдэд зориулж бас ингээд хайрын зүгээр юм шүлэг
зүгээр сэтгэлийн юм уянгал илгээж байгаа юм л да. Тэгээд энэ бас хожимоо одоо Монгол улсын гавьяат одоо ёлохгүй Ховд аймагт ирж бид нар акшн нэвтрүүлгийг анх удаа Ховдын хязгаарт хийжээлээ. За тэр үедээ бас цэгэр дэлгцээр энэ хүү одоо шүлгэн бас уншиж байсан. Тухайн үед бол зүгээр хайрын захаа шүү дээ. Тэгээд одоо амрагийн дуунаас хэдвлэн бичсэн одоо амраг чамдаан гэж. Дуу дууны аян дуурсаар дуулан борвоод хичнээн жаргавдаа дурлалдаан шат сэтгэлэн баясгасаар замбуулан хорвоод хэдийс наславдаа амраг чинийхэн итгэлийг тэгээд алсын асыг зоринхон одоо алсын асаас чамайга мөрөөдөд алтан үсгтээ загтлаа хийсэгвэ. Хонгор чимийн дуугаан дуулаач, хос хоолоогоор хоршинхан дуулъя. Хонгорхын чамдаан эргэж очиод, холбоо сэтгэлээр ханьсан гинжаргая да. Өнгө мөнгө ээжлэн хөрх орчлонд, үннийг ол чин журмаар амьдрий да. Үүл үүлэн даган хөрх орчлонд, үнэнчин сэтгэлээр ханьсан гинжаргая да. Салаа замын ухчаанд алтхыг төвчнээ хонгор минь, санснаар амьдарч чаддгүй бол уучилж үз хорвоо минь. Үнэн худлын ялгааг амсаж байж мэд нэ дурл минь. Өнгөцгөн дурлал юм бол хурдан ойлгуул тэнгэр минь ирээнтэй барантай амьдрлийн тойрогт эндих бол юу ч биштэй дурлал минь ээ ингэр ингэрийн төвшин жархуршланд ивэн сахиж амьдэрч чадахгүй бол бүүчл уул минь ээ тэнгэр минь ээ гэвэл ингэж л одоо уянгалж яла да сүрхий те тухайн үед бол одоо маш сүрхий шүлэг байж шүү урдлагаас урдлаг руу Монгол цэргийн музей маань Монгол улсын төдийгүй гадаад орнуудын иргэд цэргийн албаа агчид за өөрийн эх орны хүүхэд залуучуудад эх оронч үзэл хүмүүжлийг төлөвшүүлэх, иргэн цэргийн харилцааг бэхжүүлэх, батлан хамгаалах бодлого зорилж эрс төчний үйл ажиллагааг сурталчлах юм чиглэлээр үйл ажиллагаагаа явуулаад бас олон 10 жилийн ардаа үдсэн байна. За музей маань одоо эртний түүхийн танхим, шинэ үеийн танхим, төрөл мэрэгдийн цэргийн танхим Генералуудын буюу хүндэтгэлийн танхим гэсэн үндсэн одоо бас ийм танхимудаас үрддэг. За энэ шинэ үеийн одоо танхимын одоо төгсгөл хэсэг дээр энэ Монгол цэрэг энгийн цэрэг гэсэн энэ үзүүлгийн хэсгийг дэгэлсэн юм аа. Өөрөөр хэлбэл Монгол улс Америкийн нэгдсэн улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ойг тохиолдуулан Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны дэмжлэгтэйгээр энэ хүү үзүүлгийн хэсгийг дэглэж байлаа. Яг энэ үед бол музейн захирлаар Монгол улсын соёлын дэргийн ажилтан хурандаа Зундын Баяр Магна одоо дараг ажил. За миний би бас олон нийтийн харилцаа ажилтан тайлбарлагчаар ажиллаж байхад за музейн мэрэгжлийн одоо алба буюу музейн судлал эрдэм шинжилгээний энэ албатайгаа хамтраад музейн одоо нийт уран бүтээлчдийн одоо дэмжлэгтэйгээр энэ хүү сайхан үзүүлгийн хэсгийг дэгэсэн. Ингээд Иракийн эрхчлөлөө дайны дараах сэргийн босголт хүмүүлгийн ажиллагаанд үүрэг гүйцэтгэж байх үед эх орноон саналгалзаж эх орныхон тухай Утгийн жолоо гэсэн шүлэг одоо тэрэлж байснаа та бүхнийхэн алтан сондорт хөргийа. Нутгийн жолоо хадгалж яваарэ хүмүүс нутгийн минь жолоо гэж хадганд боосон жолоо гэж юм аа нөхсөн хаач явсан хадгал учиртай хадаг яндартай нутгийн минь жолоо үлгэр дамгийн түүхэнд мөнхөрсөн үеэс үе дамжуулан хадгалсан өвг дээчмийн өрөөлийн шившлэгтэй үтгэс буурлууд юм буйны даллахтай Их хорм минь бүхэл дэм багцсан Эрдэнсээс жүнтэй нутгийн минь чулуу ижи таны минь сэтгэл шингэсэн энэрлийн дээд хадагтай чулуу их орноон санхуу цагаар чулуу анхарч биенийг тайтгардагсан ижи таны ган санхуу цагаар чулуу ган үнэрлж биенийг тайтгардагсан зуу зууны баатар руу ширхэг чулууны төлөө дусал цусаа чайрлгүй зориулсан залуу хоч үеийнхэн төлөө дайчин ирсэн буцалтгүй мансан буурал жилүүдийн түүхийг хүрэлсэн Өмнө нь олон ёроолыг билэгтсэн нутгийн минь жолоо хрээс үнтэй Монгол зорийн минь сэтгэл шингэсэн эрдэнэ эх орноон санхуу цагаар чулуугаан гарч биенийг тайтгардагсан ижи таны ган санхуу цагаар чулуугаан өнөрлж биенийг тайтгардагсан эх ор минь бүхэл дэм багцсан эрдэнсээс ч үнтэй нутгийн минь жолоо ижи та нарын минь сэтгэл шингэсэн энэрлийн дээд тахилахтай жолоо эцгийнхээ ариун дулаан хайрыг Энхэн бийдээ бүрэн шингэж, эхийнх хайр бүвэн дууг элэг зүрхэндээ хадгалж яваа. Босоо зайтай Монгол төмнийх буурал түүхийг бахархан бахтаж, бодол хүснээ эгнэгт бийлүүлэхээр золбоот дайчад алхаж явна.
Ахын халамжидуул ан сэтгэлийг алтхан биендээ бүрэн шингээж, ажийнхаа эндрэл ачлал хайрыг эгшиг таялгуун дан хадгалж яваа. Найзын итгэл ариун хүндллийг нандин сэтгэлдээ бүтэн багтааж, төрийн хишиг олны сэтгэлийг дуулал эгшигэндээ бүрэн шингээж. Босоо заяатай Монгол түмнийхээ буурал түүхийг бахархан багтаж бодол хүслээ эгнэгт биелүүлэхээр золбоод дайчад алхаж явна. Урлагаас урлаг руу. Монгол улсын соёлын дэргүүний ажилтан хөшөө цодолтойгоо хамтарч энгийн сахиулагчдийн яруу алдрыг магтан дуулж энгийн зэргүүд дуулж явна гэсэн дуу одоо бүтээж байсан энэ дууныхан одоо шүлгийг та бүхэндээ сонирдуулъя. Энгийн манаанд хүл нийлүүлсэн эрэлхийг цогтой Монгол цэргүүдийн золбоо хиймэр нь өндөрт мандаж зорьсон үлс нь сайн явна. Дуулаг төгн энгийн бэлэгдэлтэй дайчин эрс дуулж явна. Энгийг сахиулах ариун үүрэгтэй эр цэргүүд алхаж явна. Баян дэлхийд нэрн дурсан дайчин цогтой Монгол цэргүүдийн дараалсан гавьяан дандаа тодорч дархан алдарна мөнгөд гялалзна. Дуулаг төгн энгийн бэлэгдэлтэй дайчин эрс дуулж явна. Энгийг сахиулах ариун үүрэгтэй эр цэргүүд алхаж явна. Хилийн чандад мөрөн гаргасан хиймэр босоо Монгол цэргүүдийн эрэлхэг гавьяан мөнгөд тодорч эрхэм мөөсн эгнэгт бадарна. Дуулаг төгн энгийн бэлэгдэлтэй дайчин эрс дуулж явна. Энгийг сахиулах ариун үүрэгтэй эр цэргүүд алхаж явна. Урлагаас урлаг руу. Уран зураг Ярам нарийн ертөнцөөр хамтдаа аялж урлагаас урлаг руу нэвтрүүлэхдээ хамт тугаа үзэгчдэд аавханд баярлалаа. За тэгэхээр бид өнөөдрийнхөө энэ дугаарыг зэвсэгтүчний соён сонины эрдэгс дээрээс үргэлжлүүлж байна. За манай өнөөдрийн нэвтрүүлгийн маань зочин сэтгүүлч Ярам нарийнч Отгон Баяр хурандаа маань энэ сонины эрхлэгч байгаа. Эндээс бид одоо ярилцлагаа үргэлжлүүлж байгаа юм аа. За хоёлаа цэргийн музей дээр бол одоо тийм ээ цэрэгтэй цэрэг айрамтай холбогдсон түүх ярьсан. Танай сонины эрдэгс дээр бол одоо бас нэвтрүүлгийн маань амин чухал сэдв болсон шүлэг яруу наригт хэрхэн яаж нөхрөлөв өөрийн чинь уран бүтээлийн тухай ярилцлага үргэлжлүүлэх юм аа. За баярлаа. Тэгэхээр Утлан хамгаалагч зэвс төчний соён сонин бол 1924 оны 2 сард эхнийхээ дугаарыг гаргаж ирсэн. 96 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. 1939 оны Халхын голын байлдаанд их орны төлөө гэсэн ийм хавсралт сонин гаргаж чөлөөлөг дайнд оролцож за их орныхоо бүтээн байгуулалтанд оролцож энд үр гүйцэтгэж байгаа дайчин эрчүүд цэрэг олон төмнийхээ бүхэл үйл ажиллагааг сурталчилж ирсэн ийм сонио. Энд ч одоо утгаараа Сүхбаатарын болон байлдааны гавьяаны улаан төвийн одон хөрдсөн мөн манай ардын айрам сэтгүүл маань цэргийн гавьяаны одон хөрдсөн ийм гурван одонтой байгуулгыг өнөөдөр удирдах байгаа да төвлийн их баяртай явдаг. За энэ сонныг одоо үеийн үед удирдах явсан эрхэм хүндтэй хүмүүс тухайлх юм бол одоо манай бичгийн их хүн их яруу найрагч Даштаржийн нацаг дорж цэргийн зөвлөлийн одоо тэргүүлэгч Жадам нарын одоо эрхэлсэн энэ сайхан сонин маань сүүлд одоо морины адууны АСКийн хэмээн нэрлэгдсэн соёлын гавьяас зүтгэлт манай баяр магнаагаа энэ сонныг одоо бас 27 жил удирдах Жанжин төгийн одоо төгчээр 18 жил зүтгэж 102 насдлаан одоо зүтгэж 102 насндаа манай Жамсрангийн цэвэний нэрэмжтийн шагналын эзэн болж байсан Ядма за мөн одоо соёлын гавьяас зүтгэлт манай Чантуугаа за мөн Нямдорж хурандаа Чимбат гээд за мөн Чингис хаандар дэлхийн одоо түүхийг одоо бичсэн судлаач шинжилгээ ухааны доктор профессор Хурандаа Ханзингийн шагдар за мөн Монголын зохиолчдын эвлийн шагналт Болор цумын эзэн Баяр Жаргал за манай зэвсэгчийн Янжээш тав эргэн зэрэг арилцааны хилцэн мэрэгжилтэн байсан дээр дурандаа Батцайхан нарын одоо удирдсан энэ сайхан одоо хамт олныг улбаалан энэ сони эрхлэгчийн хариуцлагатай үүргийг гүйцэтгэж байгаа тойлын баяртай байна.
одоо тухайлбал Ирак улсад үр гүйцэтгэж жахтан бид цэргийн багийнхан гэсэн өөрийнхөө одоо нийтлэл шүүмж замун одоо яруу найргийн за тэнд явагдсан бүх ажиллагааны талаарх юм тусламж тэмдэглэлүүдэн одоо хийсэн бидний багийнхан гэдэг энэ номон одоо гаргаж одоо олон төвний хүртэл болгосон нөрөн их харахж байдаг. Сэрлэн улсад үр гүйцэтгэдэг бас инкийн үйлс зүтгэсэн 181 хоног гэсэн энэ бүх хууц нь одоо өнгөтөр ингэж хэвлэгдсэн. Цэргийн багийнхан одоо нийт бийвэрлэлтүүнийг тэнд ажиллагааны үр гүйцэтгэжсэн онцлогуудыг за бийвэрлэлтүүнийг удирдахжсэн эрхэм дарга нарын намтар гавья, алдар амжилт энэ бүхнийг одоо сурчилсан ийм сайхан номыг бас хэвлэн гаргаж байлаа. Тэнд зүгээр нэг хэвлийн төлөөлөгчийн үр гүйцэтгэдэггүй соёл хүмүүжлийн ажлын үр гүйцэтгэж 7 хоног бүр эх орондоо явагдаж байгаа мэдээ мэдээлэлээр лекц одоо хийдэг танилцуулга явуулдаг. За мөн одоо зэрэг төчний анги салбаруудыг сурталчлах өдрлөг уулзалт арга хэмжээнүүдийг 7 хоног бүр зохион байгуулж, за тэргээр шалгарсан уралдаан тэмцээний одоо дүнгээр нь мэдээлэл одоо бичиж сонидон одоо гаргаж байла. За мөн сонид одоо өөрийнхөө бичижсэн бүх нийтлүүдийг мөн өөрийнхөө одоо амьдралын одоо туршлага яг л хүн болгон өөрөө түүхээ бүтээж явуулдаг. Тийм учраас тэр амьдралын туршлага дээр одоо тулгуурлсан сонд мөнхөрсөн алдартнууд гэдэг энэ номоо бичсэн. Энэ номдоо өөрийнхөө одоо бага наснаас ахуулаад өнөөдрийн хүртлийн хурандаа цол хүртлээ зэрэг төчнийхээ биеэрлэлтгүүнтэй хэрхэн яаж холбогдож ирсэн юм. Иргэн зэргийн харилцааны хилцээний дараа ажиллаж байхдаа зэрэг олон төмн рүү хандсан, иргэний нийгэм рүү хандсан, олон нийтэд батлан хамгаалалт бодлого зорилт зэрэг төчний үйл ажиллагаа сурцах чиглэлээр хэрхэн ажил зохиож ирсэн тухайгаа бас бичсэн. Сонин бол өөрөө түүх үлдээдэг архивын юм материал байдаг. Тэгээд одоо энэ Монгол улсын ерөнхийлөгч Бат тул Оросын албаны улсын ерөнхийлөгч одоо Владимир Путин нарын одоо энэ гарын үсэг зурж байгаа энэ түүхэн үйл явдлыг харууллах одоо сүүлийн жишээ гэхэд энэ ерөнхийлөгч Бат тул Батлан хамгаалалтын яамд ажилласан тухай чөлөөлөх дайны ялтын 75 жилийн ойд зориулж манай Батлан хамгаалалтын сайд Сайхан Баяр 40-ны янжийн штандаар шүүчгийн нараар ганц зориг нар юм инчилгээтэй ингээд бусад бүх энэ үйл явдлуудыг түүхчлээд ингээд архивд бид нар хадгалдгаараа ерөөсөө 100-100-ыг дамнасан ийм үнт болох юм аа. Энэ дээр бас өөрийнхөө нэр алдрыг одоо бас оролцуулж энэ сонихоо бүтээлч хамт олныхоо үрдүнд сонингоо одоо эрхэлж за мөн одоо улирал дутмын зэргийн шинчил энэ сэтгүүлэн одоо гаргаж өмнөгийг одоо хянах за ингээд хөвлөлтөнд шилжүүлэх түгэх ийм үүргүүдийг гүйцэтгэж байна. За мөн одоо цэргийн сэтгүүлчдийн ха бүтээлч үйл ажиллагааг харуулсан энэ хамтын одоо бүтээлүүд болсон ийм сайхан одоо гэрэл зургийн альбомыг бас хийж нийт одоо хүмүүстэй хүргэж байгаа гэд. Ер нь сонирм байна. Өмнөх одоо эрхлэгч нарын өнөөдөр ажиллаж байгаа залуучуудын маань хамтын үр дүнд одоо олон нийтэд хүрч батлан хамгаалах бодлого зорилт зэрэг төчлийн үйл ажиллагааг тотом сурталчилж байдаг юм аа. За баярлалаа. Тэгэхээр маш олон уран бүтээлүүд байна. Хэвлэлсэн, нийтлсэн, за тоглолтоос эхлээд шүлэг яруу найраг гэдэг дундаршгүй арим баялагтай ийм уран бүтээлчүүг өнөөдөр бид зочноор онцолж оруулж байгаа юм. Тэгэхээр Сүхбаатарын болон Байлдааны гавьяа нэ улаан төгөө одонд соён сонины одоо бас хамт олон цааштайхын уран бүтээлд бичвэрт нэг хамжилтыг хүсье. За манай урлагаа сурлаг руу нэвтрүүлгийн нэгэн зан шил байдаг аа. Танай сонины редакс төр ирдсэн бага юм чи нэгэнтэй оролцогч манай үзэгчдэд зориулад лайв телевизэн уран бүтээлчдэд зориулад нэгэн сэдвийн хүрээнд дөрвөн мөр шүлгийг шууд зохиож дээр нь өнөөдөр онцор гар үсгтэйгээ одоо телевизэн хамт олонд үлдээдэг юм зажилтай тэр даалгаврыг одоо та биелүүлэн дээ. Аа баярлалаа. Би миний эх орон гэсэн энэ сэдвэр бичлээ. Тэгээд алтай хангай гов хослон зэрэглээтэд алсран харагдах уулсууд өнхийгээд
ашид мөнхийн оргилууд сүндэрлээд ариун дагшин нуур усан мэрэлзаад миний сайхан үлгийн их ором минь мөнхийн заяатай тэнгэр нутгаа түүхийн улбаатай их нутг минь төгс жаргалын үлгийн тоонтой гэж үлгийн сайхан их орноо өөрийн өсөд төрсөн тоонт нутгаа Монгол их орноогийн хүү дүрслэн өгөөс юм аа. За тэгээд миний их орон яруу найргийн дээжэс байруу хурандаа бачааргын утган баяр гээд энэхүү сайхан. За баярлалаа. Мэтэлийн дээжэ. Тэглгүй байх уу? Баярлалаа. За өнөөдрийн одоо битэрийн хүүрэн сан бүх ур бүтээл бүх сэдв бол зэрэг их орны тухай байлаа. Баярлалаа. За мөн одоо лайк телевизийн одоо уран бүтээл та бүхэнд ажлын ариун их амжилтыг бэлэгдээрэй. Батлан хамгаалагч зэрэгт өчнөө соён сонь эрхлэгч хурандаа би Отгон баяр 2020 оны 9-р сарын 22-нд гисэн өөрийн одоо уран бүтээлийн дээжээ бас өргөн барьж байгаа да туйл их баяртай байна. Та бүхний оюуны одоо уран бүтээл дандаа өөдөө байж үзэж тэмнэ цаг мөнгөд баярлуулж баясгаж мэлмиг нь нээж соён гэгэрүүлэх энэ үйлстэй улам их амжилт гаргахын үлзий гот хоёрыг өргөн дэвшүүлье. За, ерөөл бат цайхан орчхултгай Монгол улсын төлөө зүтгэе. За, баярлалаа. Урлаг аз, урлаг руу. Уран зураг ярам нарийн өрсөнцөөр хамтдаа аялж урлагаас урлаг руу тэмүүлж байгаа үзэгчдэд өргөн барьж байгаа нэвтрүүлгээ лайк телевизийн хамт олон студиэс үргэлжлүүлж байна. За тэгэхээр хоёлаа одоо голчлон дууны ярам нарийн тухай ер нь таны бүтээлүүдийг хараад ярилцж байхад шүлэг бичих 10 барьлын хөвд минийхэр бол нөгөө өөрөө та цэргийн хүн дээр нь эх хорнч тийм одоо бадрангуй ийм хүн шууд л санаанд оронгуут л шүлгээ шууд буулгач тийм шиг боддгоо юм шиг ийм бэлэн цэцэн санагдаад байгаа юм л да. А тэгээд таны шүлэг яруу найраг дотор бадрангуй омог гал ус байна. Дээр нь хайр энэрэл өөрийн чинь яг үндсэн зан чанар болов уу гэмээр өр зөөл мөртүүд бас харагдах юм а. Тэгэхээр энэ тухайга үзэгчтэй хөргий хоёлаа. Тэгэхээр ер нь эх орны сэдв бол өөрөө мөнхийн сэдв юм а. Эх орондоо хүн бүхэн хайртай илэг зүрхнээсээ хайртай гэж ярьдаг. Хинээс ч хизээч өмөөлөн хамгаалах тэр сайхан тоонт бол я харахгүй. Энэ өргөн удам дутаг дэвсгэртэй үн эртний төвхтэй Монгол сайхан их орн юм аа. Их орны сэдв өөрөө мөнхийн сэдв их орнтойгоо хүн холбоотой байдаг юм аа гэдгийг л ямагт бодож явдаг. Тийм ч учраас миний зохиол бүтээл нийтлэл Яруу найргийн маань гол сэдв бол я харахгүй их орн юм аа. Их орноо магтан дуулахтаа ижийн авыгаан бас магтан дуулж гэр бүл үр хүүхдээ ажлын хамт олноо. Найз нөхдөн бүгдийг одоо багтаах тийм л одоо зорилгыг агуулж байдаг. Тухайлбал Ирак улсад үр гүйцэтгэж явахдаа аавыгаа дурсаж аавдан зориулж дуу хийж морин жилийн морин хуур наадамд орж үзэгчдийн одоо шагнал хүртжсэн. Энэ бол одоо бас сайхан санагддаг. Ингээд аавда дууны маань үгэнд Монгол улсын соёлын тэргүүний ажилтан хөгжийн зохиолч хөшөө цоодол маань аядангийн орулсан байдаг. Алтан уусгийн эрмүүн сэтгэлтэйч, ачлал хайрын далтан уянгатай, алсын газраас баран сүртэйч, алгахан үрэ өхөөртгэн эндрэлтэй. Аав танийхан холын бодол, амьдралын үннийг мэдэрчил явандаа, ачит танийхан уужимхан ухаанд амин сургаал итэн дээдэлж явна. Хангайн уусгийн уужим сэтгэлтэйч, хайрын өвцөн ууцхан их шигтэй, холын газраас баран сүртэйч, Хүмүүний орчлонд уяхан зантай аав танийхан холын бодолд амьдралын үнийг мэдэрчил явна. Ачит танийхан уужимхан ухаанд амин сургаал итэн дээдэлж явна. Цас далтайн уусхийн мөнхөрхгүйч цаашин залгах ургийн бичгтээ цагийн урсгалд буурал суусан ч цайлган сэтгэл нь бодлоос хэлхээтэй. Аав танийхан холын бодолд амьдралын үнийг мэдэрчил явна. Ачит танийхан уужимхан ухаанд амин сургаал итэн дээдэлж явна хэмээн аавдан зориулж нийт эрчүүддээ зориулж энэ их орны сургаг манаа болсон эрд зэрэгтэн зориулж энэ сайхан шүлэг дуугаан өргөн барьж байгаа нь тийм ч учиртай.
Тэгэхээр эрт зэрэг эх орон таны одоо бүтээлүүдийн чухал байр суурийг яхахгүй эзэлдэг. Өнөөдрийн маань сэтвч гэсэн одоо тийм байгаа. Энэ их хурц дайчин энэ шүлгүүдийг бичгэд ямар цаг хугацаа зарах вэ? Нөгөө онгод гэчийг хүлээх үү, орсноо цаасан дээр буулгах уу? Бичгэлийн чинь арга барилыг л би асуух гээд байна. Ер нь одоо сонирхлоор тэгээд хүн одоо яг нэг альва ажил арга хэмжээ ёслолын ажиллагааг зохион байгуулсны дараагаар сэтгэл их хөдлөн. Тэр үед бас шүлгийн мадгууд санаа орж ирнэ. Батлан хамгаалал бодлого зорилттой сурталчилгаад манай зэрэг төчнийхэн бас хөдөө орон нутгаар хэвэн. Тэр үед бас өөрийн эрхгүй эх орныхон үчирсэн сайхан байгалыг хараад тэр тэгш сайхан гол мөрнүүдийн бүгдийг одоо ингээ хараад өөрийн эрхгүй тэр сайхан хилийн хязгаар тийм ээ. Тэр хилээ манай жоо ирчүүд бүхэл анги застаавар явахаар одоо бүгд л таны уран бүтээл болж эргээд сүлгийн нэрэг болж байна л да. Да. Өчгийн батарчгаа одоо жишээлбэл байж сүлдэт багны дэр гэдэг ширхэг чулуунаас сүхийн талбай хүртэл их орон минь би сая ардын сэтгэл багцсан сүхийн тэр талбайгаас тэртээ хилийн багны хүртэл их орон минь би гэж энэ сая 500 гаруй энэ хавтгай дөрвөлжин километр одоо энэ нутаг дээр Монгол одоо хүн зом маань эрхчлөөтэй аз жаргалтай амьдарч тэр амьдралын баталгааг нь бид нэ хангаж энэ мөрдөстэй албан зүтгэж байгаа бол тэр чигтээ өөрөө их орон эрд зэрэг яруу найраг уран бүтээл ахгүй сайхан байна да олон хийсэн бүтээсэн бүтээлтэй олон сайхан эрд зэрэг залуучуудын хиймэрл ундааг уран бүтээлээрээ өргөж явах тавилан танд оноосон байх юм аа тэгээд их амжилтыг хүсье нэвтрүүлгийн төгсгөл төвөйл урлагаас урлаг руу зорчиж байгаагийн нэгэн сайхан таны шүлгээр бүтсэн дууг үзэгчтэй өргөн барий гэж бодож байна. За та ямар хэний хөгжим хэн дуулсан дууга зориулах уу? За тийм тэгээд ер нь бол цэргийн хүн эхлээд одоо байлдагч энэ цолноос цэргийн сургуулийн сонсогч бол сонсогч гэдэг цолноос ахлагч бол дид ахлагч гэдэг цолноос офицер генералууд бол дислэгч гэдэг энэ эрхэм цолноос л одоо өөрийнхөө ажил амьдралын гараг ихсэн байдаг. Тийм учраас би байлдагчийн сэтгэл гэсэн энэ дууны одоо шүлгийг бичиж Ховд аймгийн одоо хөгжмийн багш Монгол улсын соёлын тэргүүний ажилтан ардын боловсролын тэргүүний ажилтан мандах багш маань аяд ангийн тохируулж энэ дууг маань Ховдын хороо буюу зэс төчний 123 дугаар анги гэж Цэргийн гавьяарын улаан төвийн одонд Хатанбаатар Багсаржийн нэрмжит анги байдаг. Энэ ангийн одоо соён памфлетийн уран бүтээлчд маань дуулсан ийм сайхан одоо дууга үзэж таа бүхэндээ өргөн барьж байна. Сэтгүүл жаруу наригч Отгон Баяр Хурандагийнхаа энэ сайхан дуу бүгдээрээ нэвтрүүлгийн төгсгөлд хүлээ авч үзэцгээе. Ер нь яруу наригчд бол их шогч мэдрэмтгий хүмүүс байдаг. Одоо хүмүүсээ ярилцж байхад дандаа бие биенээ явуулдаг. Нөгөөдүүлийнхээ шүлгээр одоо болох бүтэхгүй юм орлуулж өөрсдийгөө бол нийтийг хөгжөөж үүдэг. Яруу наригч явсан газар ер нь яруу хөгтөө байдаг гэж боддгийг. Тийм тий сайхан тохиолдлуудаас яриач. Одоо та хүний шүлгийг яаж явуу, таны шүлгээр хэн оролдож байв ч гэдэг юм уу тийм ээ. Найдсаг нөхөр зүг юмнууд шог байдаг штэ. Бас ингээд зэс төчний ангиудад ажиллаж байхдаа зохиолч яруу наригч нар явуулцлт их зохион байгуулдаг байлаа. Ялангуяа одоо 013 дугаар ингээд суучин армийн залуучуудын соёлын төв гэж байсан. 5 дугаар армийн одоо бас соёлын төв байлаа. Энэ сайхан соёлын төв бол үнэхээр урлаг соёлынхны цугласан тийм алдартай сайхан тайз байсан. Энэ тайзан дээр одоо болор цумын эзэд их найрагчдыг авч очиод шүлэг уншиж байгаа орондоо тэдэртээ зориулж заавал нэг илгэлэл бэлддэг байлаа л да. Тухайл тий өөрөө. Тухайлбал одоо чулууны магтаалаар болор цумын эзэн болсон Томон очир хүн одоо энэ шүлгэн дээр чулууны магтаалаар алдартай шүлэг шүү дээ. Тий чулууны магтаалаар энэ бол болор цумын эзэн болсон энэ сайхан шүлэг. Тэр шүлгэн дээр одоо би өөрөө бас бүжиглэх сонирхолтой. Оройн цагаар бас чөлөө цаг гарвал энэ нийтийн зингээд бүжгийн клубүүдээр бас бүжиглэж өөрийгөө бас эргүүлжүүлэх, залуужуулах, галбаржуулах энэ одоо талаар анхаарч ажиллаж байна л да. Тэгээд бүжигчин болж өөрийгөө ингэж магтаж байгаа чулууны магтаалаар. Иргэн тойрон диско гэрэлтэй бүжгийн энэл заална. Эхний ая ихшгээр бүжгэлж чадна би. Ихээс заяасан ганцхан миний авьяас энэл клубийн од уулан ялцсан. Олон жилийн тэртех манганаас хөсүүлээд орчин үеийн зингээнд бүжиг хүртэл ир би минь бүжгийн дунд өсөж их орноо бүжиг дуу хууртай зүрэлсэн энэл бүжиг миний дуртай зингээнд
ихний бөгөөд эцсийн зингээ гэж байгаа. За тэгээд одоо жишээлбэл Гомбилтогийн мөнх цэцэг Бодор цомд орж төргөн байр эзэлжээ. Анх одоо харц гээл тийм үү? Нөгөө нэг сим симхэн алхалсаар төлхөөрийн нүхээр шагаар чин сэрдхийхтэн би нүдний чин олж хараагүй. Алтан нарны утас бүхэлдээ багтаагүй тэр нүхээр анх чин намайг бүхэлд нарсан байт харна гэв. Тэгээд тэр Гомбилтогийн мөнх цэцгийг бас ингээл харчаад энэ Батцаяга болор цумын дараагаар илгэл хэлж ийн л да. Сайн шандын гал тэрний зогсоол дээр сарнаа барьсаар чимэн ухтаж авла. Гараас чин барай тэврээ давтал гайвалж авгаа нойроос ирээлээ гэсэн мэгээр Батцаяга нэг илгэл хэлдэ юм. Тэгэхээр би болор цумын хоёр удаагийн авраг Өврангай баяр хөөгийн ичээ орлороо бас тэрийг хэлж байгаа маа. 10 хэрийн онгоцны буудлын зогсоол дээр амц цэцгийн баглаа барьсаар ичин горлоо намайг ухтаж авла. Амраг мэндэ гэ тэрч аваад юмс гэтэл авгай минь хажуугаас ноолж байла. Аяа сэрэгүү сайхан зүучүү амьдд минь тохиолд ховрхон учраа шүү гэж. За за. За их баярлалаа танд нэгэн сайхан үдшийг эх орон цэрэг яруу найргийн сэдвэр өөрийнхөө уран бүтээлүүлж урлагаас урлаг руу манай Үзэгчдтэй минь хамт хэлсэн танд уран бүтээлийн өндөр амжилт, амжилт нь хамгийн сайн сайхан бүхнийг уран бүтээлчдийн өмнөөс хүсэн ирээж байгаадаа их баяртай байна. Хэрхэн үзэгчдээ Лайк телевизийн уран бүтээлчдийн бэлтгэн та бүхэндээ тогтмол хүргэдэг урлагаас урлаг руу нэвтрүүлэг инхүү шин дугаараа танд өргөн барьлаа. Дараагийн дугаараар эргэн уулзлаа баяртай. Урлаг бол оюун санааны гайхамшигт задрал. Урлагаас урлаг руу. Субтитры сделал DimaTorzok